Миний хүү нь яагаад эмч болъё гэж бодсон бэ? Би нөгөө манай сумын эмч Баатар намайг тарихдаа амар өвдгөж тарьдаг байхгүй. Одоо намайг төгсөө очиход тэвхэртэй гарцсан байна. Тэгээд би очиж өгшөөг авнаа. Өө хотглолцсон. Одоо энэ ангаахын сургуульд энэ хэдэн жил сурах гэдэг нөхөр вэ? Ба яг уу хөөхгүй сурч хийх ажил юм биш. Та хоёр тариа хийж үзсэн үү? Гүү. Задлан хийж үзсэн үү? Гүү. Наркоз хийж үзсэн үү? Гүү. Өсөж гин үү? Тий. За болио. Ам зүтэ чи байрыг солиод нүдэн чи хүүснээр очиж. Хүний шүднээс хамгийн сүүлд ямар шүд ургадаг вэ? Оо наа чи амархан ш тогш. За. Хамгийн сүүлд хиймэл шүд урганаа. Тэрцэн байж тээ. Баг гутглуулаа зогсон их юм. Бүр үхээд орж ирэх байсан юм байна. Сургууль соёлоо төгсөөгүй чи тэр гандагийн дор ямар гэр бариад суучав? Хажуугаар нь бас галтуур хийгээд байгаа юм байна. Шавга чонкорлон Дамба даржаалан дамирын төвөөс улбаатай хүний биеийг эсийн төвшөлд судалж шинжлэх төв институтийн дэргэдэх лабораториор шинжилсэн нарийн шинжилгээ гарна ясны чөмөг цусны эсэн.